байна. Энэ удаагийн хичээлийн сэдэв. За Анкара хот. За Анкара хот манайруу Гагма хотоос Бетовт гэсэн ийм Улаанбаатар хоттой харьцуулсан шинжилгээг бол танилцуулж байна. За Гагма зэрэглэл нь хотын хөгжлийг бус дэлхийн сүлжээн дээрх оролцоог бол дэмждэг. Анкара болон Улаанбаатар нь хотод асар их нөөцтэй боловч дэлхийн санхүүгийн сүлжээнд бол хязгаарлагдвал үүрэгтэй хот гэж бол тодорхойлогддог байна. За Гагма хотын маань онцлог нь болохоор улс төрийн нийслэл. Онцлог нь болохоор засаг захиргаа, хууль тогтоох байгууллага, дипломат харилцааны төвүүдийг нийслэлтэй бол байрлуулсан. За ингээд улс орны дотоод нөлөөлөл ихтэй боловч олон улсын бизнесийн урсгал бол харьцангуй бага байдаг байна. Харин эдийн засгийн нийслэл нь болохоор Туркийн Стамбул, Улаанбаатар, Монгол орны хувьд дархан уулат. Энэ нь болохоор олон улсын худалдаа санхүүгийн зах зээл үндэстэн дамсан корпорациуд бол тухайн хотод бол байрладаг. За үр дүн нь болохоор дэлхийн хөрөнгийн урсгалтай шууд холбогддог тул энэ глобал дэлхийн хотын ангиллын зэрэглэлд бол хөрөнгийн урсгалыг шууд холбогдсон гэдэг утгаараа бол онцлогтой байт юм байна. За бүгдээрээ Турк улсын Анкара хотын маань газар зүйн байрлалыг тарах гэдэг. За Андолын өндөрлөг 70 төвчнөөс 938 м төртөрчдөг. За стратегийн хувьд ерөнхийдөө хамгаалагдсан бүс орчдөг. За хойд өргөргийн 39.9 градус зорчдог. За газар дундын тэнгисээс аслагдсан хуурай тал хэрийн уур амьсгалтай. За хар тэнгис, газар дундын тэнгис ойрогт орно гэсэн салбарлсан төв бөгөөд за газар зүйн цагийн бүсийн хувьд ерөнхийдөө 5 дугаар цагийн бүс бол байт юм байна. За нийгмийн хувьд хүн амын хувьд 5.6 сая хүн амтай. Турк улсын бол 2 дахь том хот. Дотроо 25 дүүрэгтэй. 2023 оны байдлаар дотоодын нийт бүтээгдэхүүн болохоор 100 тэрбум доллар. За 500-аас дээш засгийн газрын байгууллагуудаа 170 орчим элчин сайдын яамдуудтай. За 300 гаруй батлан хамгаалахын зэрэг хүчний байгууллагуудтай байт юм байна. Анкара хот. За батлан хамгаалах болон экосистемийн хоорондын хамаарлал нь болохоор ер нь эдийн засгийн үр өгөөжөөр болохоор энэ Анкара хот манайруу Туркт бол 2 дахь том хоттой тооцогддог. 600-аас 650 дэлхийн шинжлэх ухааны төвийн гол ирэмбээр нь аваад үзэх юм бол Анкарад байгаа их сургууль нь болохоор ирэмбэрээ 601-ээс 650-д бол ирэмблэгддэг. За ингээд стратегийн томоохон корпорациуд нь болохоор ийм нэртэй 2 корпорациуд бол үйл ажиллагаа эрхэлдэг. Энэ схем нь өөрөө Анкараг зөвхөн захиргааны төвөөс технологи экспортын төв рүү шилжиж байгаа. Энэ нь өөрөөр хэлбэл Гагмагаас Бето зэрэглэл рүү шилжих энэ гол хөдөлгүүр болж байгааг илэрхийлж өгч байгаа юм. Анкарад оршдог. За Эсенбога гэсэн нэртэй ийм сонгос буудлын нь өөрөө 22 сая зорчигчийг хүлээн авах хүчин чадалтай бөгөөд нийтдээ 80 чиглэлд нислэгийг бол хийдэг. Энэ нь өөрөө бас дэд бүтцийн хувьд ерөнхийдөө дэлхийд дахин биш зөвхөн энэ баруун Азийн бүс нутгийн хувьд бол нэлээд бас стратегийн ач холбогдол бүхий хот байгуулахыг ерөнхийдөө илэрхийлж байгаа юм. За энэ Анкара хот маань өөрөө Туркийн бүх бүс нутгаас холбогдсон авто замын сүлжээтэй. За хурдны галт тэрэг дайран өнгөрдөг. За метроны 5 шугамтай онцлог хот байна. Байгаль орчин, соёл аялал жуулчлалын хувьд ерөнхийдөө галт нэртэй томоохон соёлын гол байгууллага музей бол Анкара хотод бол байрладаг. Энэ нь өөрөө бас тодорхой хэмжээний эдийн засаг аялал жуулчлалын эдийн засагт
эдийн засагт тийм одоо аялал жуулчлалтай тулгуудад хөгжих боломжтойг бол илэрхийлж өгч байгаа юм. За ингээд Улаанбаатар болон Анкара хот хоёрыг тийм одоо энэхүү матрикс тийм одоо ингээд ялгааг нь аваад үзэх юм бол мэдээж Анкара хот маань Улаанбаатар хотын хүн амаас бол бараг 3 дахин их хүн амтай. Хүн амжийн хувьд одоо эдийн засгийн хувьд юм бол нэлээд тийм ялгаатай байгаа тийм. Зөвхөн Анкара хот маань өөрөө жилдээ тийм одоо 100 тэрбум долларын тийм одоо дотоодын нийт бүтээгдэхүүний зөвхөн Анкара хот маань өөрөө бүрдүүлдэг бахна. За тэгээд батлан хамгаалах тийм одоо өндөр технологийн салбарыг бол хөгжүүлсэн байдаг бол Улаанбаатар хот нь ерөөсөө уул уурхай худалдаа үйлчилгээний салбар дээр гол үйл ажиллагаа явуулдаг бол Анкара болохоор Аз Европыг одоо уулзвар буюу геополитикийн гол чухал ач холбогдолтой байрлалаар байрдаг бол Улаанбаатар хот нь өөрөө Хятад Оросыг тийм одоо холбосон төмөр зам болоод авто замын одоо тэнхлэг бол Улаанбаатар хотоор дайрч өнгөртөөрөө ялгаатай байдлыг үүсгэдэг байна. Тэгэхээр энэ Анкара хотын өдрөөс өдөр тийм одоо өсөж байгаа энэ тийм одоо өсөлт хөгжил нь өөрөө Гама зэрэглэлийн хотоос одоогийн байгаа Гама зэрэглэлийн хотоос одоо Бета зэрэглэлийн хот болох тийм одоо хөгжих боломжийг бол бүрдүүлж байна. Тэгэхээр манай Улаанбаатар хот маань хүртэл одоо Гама зэрэглэлээсээ одоо Бета хот руу болохын тулд одоо энэ олон улсын тийм одоо чиглэлийн одоо томоохон үйл ажиллагаа явуулдаг энэ хэмжээнд одоо хурж хөгжих нь хамгийн гол шаардлагыг бол хүргэж байгаа ахнэ. За хичээлээ танилцууллаа. Энэ хичээлтэй холбоотойгоор дасгал даалгаврыг хийгээрэй.